Хуурамч мэдээлэл итгэнгүүтээ энгийн нэг пиццаны газар руу дайрч оронгуудаа хүмүүс рүү шууд галлаад хэлсэн хэрэг 2016 онд гарч ирсэн. Энэ хэргийн ард нь яг юу болсон бэ гэхээр 2016 оны Америк нэгдсэн улсын сонгуул нэр дэвшижсэн Хиллари Клинтон болон түүний сонгуульд ажиллаж исэн гишүүд тус пиццаны газарт бага насны хүүхдүүдэд бэлгийн үйлчлэг үйлддэгэ гэсэн яриа Twitter орчинд гарсан байгаа юм. Үүнд нэг гар чин сэтгэлдээсээ итгэнгүүтээ бага насны хүүхдүүдийг аврахаар тус пиццаны газар руу очиод гал найсан байгаа юм. Тэгэхээр хуурамч мэдээллийн аюул ийм байна. Тэгвэл энэ хуурамч мэдээлэлтэй хоёр янзаар тэмцэх боломжтой. Нэг нь боловсрал, нөгөөх нь технологи. Жишээ нь та хэд энэ бичлэг үзсэн үү? За тэгвэл саяны бичлэг дээр юуны тухай ярьсан бэ гэвэл 2016 оны Amnesty International байгууллагын хийсэн судалгаагаар Монгол улсын нийт хөшөөнд зарцуулсан мөнгийг тооцоод үзэх юм бол 5 том буужин, 2 атомын цахилгаан станц, 4000 цэцэрлэг, 2500 сургууль, 6000 эмнэлэг барих мөнгөөр бид хөшөө босгосон гэж хэлсэн. Тэгээ хамгийн инээдтэй би хүртэл энэнд нь яг итгээд тэгээд ийм их мөнгийг хөшөөнд зараад тахтай яадаг байна гэж бодонгуудаа ууралж халагдаад ширлсэн. Тэгээд хамгийн сонирхолтой надтай яг адилхан энэ бичлэгт итгээд эсвэл хариу үйлдэл үзүүлээд уурлаж ундууцсан хүмүүс 1.7 сая байна. Тэгсэн чинь энэ мэдээлэл хуурамч мэдээлэл болж таарсан. За тэгвэл хин үүнийг хуурамч мэдээлэл гэдгийг нотлоод байгаа юм бэ гэвэл Amnesty International байгууллагаас бид нар ерөөсөө ийм судалгаа хийгээгүй гэдгийг мэдгдсэн бол Монголын баримт шалгах төвөөс факт чек хийсэн байна. Ингээд бодохоор хуурамч мэдээлэлтэй хийх танд ганц боловсрол хангалтгүй байх нь. Тэгвэл дараагийн чухал зэвсэг бол технологи. За тэр дундаа баримт шалгагчаар баталгаажсан мэдээллийг уцаараа хүлээн авах боломжтой чатбот. Монголын баримт шалгагч төв нь дэлхийн 46 орны 170 гаруй редакц баримт шалгах төвтэй хамтран ажилладаг Меданы тусламжтай чек платформын Монгол дахь хувилбар болох асуу чатботыг хөгжүүлсэн байна. Медана сошиал платформудаар дамжуулаад хиймэл оюуханы тусламжтай мэдээллийн үнэн зөв эсхийг нягтладаг ба 2024 оны School World Forum-оор нийгмийн шилдэг инновацаар шалгарсан ашигын бус технологийн компани. Анхны чатботны тусламжтайгаар үнэн бодол нь үл мэдэгдэх эсвэл эргэлзээтэй асуултууд байх юм бол Mongolian Fact Checking Center-ийн чат руу ороод шууд асууж болох нь. Үнэхээр эргэлзээтэй асуултууд байгаа тэрийг үнэн эсвэл худал гэдгийг нь мэдмээр ах юм бол Mongolian Fact Checking Center-ийн чат руу ороод асуу чатботоос асуугаарай. Тун удахгүй сонгуул болох чинь тэгэхээр хэнийг ч юу ч гэж гүтгэж за ямар ч хуурамч мэдээллийг хаанаас тарааж магадгүй тиймээс асуу чатботоос асуугаарай. Норог спешиал сайла.